Чин 3-1-ээр Хөвсгөл Seven Stars-ыг хожиж байлаа. За, 2 дугаар тойргийн тоглолтод 5 ээжийн тоглолтод Хөвсгөл Seven Stars хожсон. Алийтан тойргийн тоглолтод 1-1 хожчихсан. Өнөөдрийн тоглолтоор аль нэг нь хоёр ижилтэй болох тоглолтуудаар 2 дугаар тойргийн сүүлийн хэдэн тоглолтын дээр Хөвсгөл Seven Stars алдсан. Ижил алтай төгрөгийн буянтай тав гаргасан. Хоббист 3 дахь хожижсэн. Хашхан Өвөрөнгө клубтэй давуу Хэсэг 1-2 тэрэгтэй явлаа. Нэг хүсэн дотоод хамгаалал сулаар өргөтөнд дарсан. Халиун зайг нутгаа. Кастижи хамгаалсан, хамгаалал суудан бүг. Эрика хоёр дээр обл өгсөн. Дахиад халиун зайг нутгаа. Хоёрын алдаатай Осэди салбаад хамгаалж авсан бэ. За, багийн ομногч Личисия Линярис Хөвсгөсөн Старсын үед эхний тойрогт мөн одоо нэг хэсэгт 6 хожигтойгоор эхний тойрог өндөрлөсөн бол хичээл ижил 3-1 хожиг төлөөсөн байгаа. За, 2 дугаар тойрогт бол давтхан дээр голчсон одоо санаа явах нь тодорхой. За, хамгаалтууд дутгааргүй шүү дээ. Үндсэн дэлэг нэмсэн сүүлийн 3 үлрэлийн шийдэг хамгаалагч мөнгө зоожин сачирмаа хамгаалагчаар би. 3 араас Кастилья дутсан. Таалтаа очсон. Газар холбоотоор 2 дээр Амраг сулан Халиун заяаг нутгаа өндөр хаалтруулсан. Тэрийг маш сайн тохирон л доо. Өөрөө хорцтой болгох учраас. Хоёраар Халиун заяа Ано дэрийн дутгаа зайг нараа суулгах хийж та да. Орд зэрэнгүй тоноо өдөг гэж байна. Ано дээр 3 дугаар тэрэг ихний ажил байх болно. Хоёр ихний тоглолт. Хурда хаалтаргаас Батулдын амрыг Элисарио халиун зэг нутгийн галтар усаасан голдоо холбоод хатгаад явсан инх наран амар эсрэг нутгаа яваа. Хамаад амар бол нам нутгаас. Өдөр мөнгө оновчтой Эрика явдаа. Инхэлсэн сулруудад авсан ард хамгаалал тэнцсэн. Байгаа. Анодрын давуулалт сосор юм. Оновчтой пас өгсөн Асак өдөр хаадаг оновчтой өөрчлөлт хийлээ. Тогтоо ихтлээд бид нар тал дээр хөөж ирээд тэнцээд хийлээ дээ. Эхний үедээ тийш хийлээ дээ. Тоглоом дээр хаалтан дээр илүү тоглосон байна. Инх нам дээр хаасан Гинярис яалт. Халиун зүй яалтны дотор тулж байна. Ард хамгаалалт оновчтой олсон. Ано дээр ганцхан хаалттай явдаа. Ано дээр гаруй нас иржээ. Элисарио хүчтэй зөхөд халиун зүйгийн хаалцтай төрсөн. 2 гарын дундуур наруу. Алидэн дээр эсвэл зөвхөн хаалтны мэдрэмж өндөр. Дахиад Белисарио топсод явсан, хамгаалалт таталтаар ирэх хэрэг бөмбөг юм аа. Яа, дөрөв нутгаа ануу дөрөв нутгаа нэг алдар болсон. Мөнгөшийн одоо бэлдсэн шавнырын нэг. Шавнырын нэг. Топсод явсан. Хоёр дээр холбогдсон өгсөн халиун заяаг нутгаа хамгаалтын гаш иргэцээ. Халиун заяа дотоод Амрын сулгаар ирсэн. Ер нь бол гол тоглолт. Эрика. За, энэ үе дээр торны алдаагаар 3-4 бөмбөгөөр. Шизүкүг нотгоо. За, оологчоор болж Шизүкүг тогтоонд яваад 9 ажилттай яваа. Хоёрын нэгдээ одоо хагшаа зураг дээр тарахыг үүсэхгүй боломж маш ойрхон. Белисарио давтыг гүйцэтгэж байгаа. Нэгдүгээр гомсоо ирсэн Эрика Дакамия. Эрикийг нутгаалыг үзэглээ. Хамгаалт сайтай хоёр баг. Энэ өдрийн одоо хоёр тэрэг дууралтанд аль нь нэг нэг ойдсон. 3 дахь тойргийн тоглолтоор хариу нэгт тоглолтоо хийж байна да. Эхний тойрогт хэлж яж 2 дугаар тойрогт Хөвсгөсөн Старс 5 ээж тоглолтод ойдсон. Кастидиог нутгаа нэг хамгаалсан халиун заяагийн нутгаа. Араас Белисарио хороод нутгаа Белисариог хоёрын арын нутгаа. Өнөөдрийн тоглолтод хожил авсан ч ер нь ойртож ирэх хэрэг болсон байгаа шүү. Хожлын хувьд 12-12 бол тэнцэх хэдий ч гэсэн оноогоор бол хийж хийж явсан байна. За, 15 10, 5 онон тэргэлтийн Хөвсгөсөн Stars оноо холдсон байгаа. Билисарио асуудал асаг хаалтны гарын шүү. 13 17 болсон. Эрикагийн давуулалт урд тун эвгүй орж ирдээ, давуулалт ард алгаад инхүстэн гин утгаа явсан. Тухайн ажилтаа. Халин зэг харж явах хэрэгтэй. Тэр алтаар судруулсан. Касидио их нарангийн алт судруулаад хойш нь явууллаа. Дараагийн тоглоо инх нарангийн тоглоо. Тоглоо болон судруулж байна. Ороод орсож байгаа хүн дээр Гиньярис шууд хаалтан жилдсэн. Нарангууд зөксөн, Амар Сулангийн алт судруулж явлаа. За, дараагийн үгийг Ислэн Кастидигийн гарын. За, одоо дараалан 4 оноо хэцүү. Ганц оноо аваад төгсгөл байна да. Билисарио хурд явсан, алтнаар сосор хамгаалсан, ардалхаад Эрика. Эрика дээр хамгаалт гоё үлджээ, хаалт хамгаалт. Ганц сулвт болохгүй байна. За, хоёр алтны гол орсон. 22 болон 23-аас 24 он дараалан аврагын цом өргөсөн, өнгөрсөн өдөр хүрэг медальтай бүлэг. Яа яа яа. Яг нэг чигийн бөмбөг. За, эрхлээ бөгөөдөөс өчигдөр Алтан Барс эхний ажлаа авсан. Натур Багс 3 дугаар тойргийн эхний ажлаа авсан. Эмэгтэй бөгөөдөөс Нинтендо 5 ээлжин тоглолт нийтлэл алтаа гэж эхний ажлаа авсан. Хашгаа өөрөнгөө өчигдөр ажлаа авсан. 24 дээр хооролт явлаа. Билисарио зүтгэж байна. Энэ өмнөх тоглолтууд дээр гараа ицсэн бөмбөгөн дээр орхисон шүү дээ. Өнөөдөр бол бөмбөг болгон дээр хурж байна Билисарио. Нэгэн гоё зүтгэлтэй тоглолт байна. Орд хамгаалтан дээр хиймэл хоёр тоглолт багалта. За, тэр энэ тоглолт хамгаалтанд орохгүй байгаа юм да Билисарио. Дэг үзэхлөө. Хамгаалаас бас зүгвэ. Жи төсөд ивэл 5 ээлжин тоглолтоор тоглож идэг чухал ээлжин тоглолт. Хөвсгөсөн Stars хожууд Удирдын 12 дахь хожидын хол. За, давтан авчлаа. Гинянисыг харж явах хэрэгтэй. Холбогчоос сууралт ирнэ. Нарангу хаасан, оронгууд нь дарчлаа. Ордосын хамгаалаас ороод ирсэн бөмбөгийг хат хилчингээс Нарангуагийн давлалт. За, зэрэг хилчин давлалт оноо олгочлоо да. Хоёр дэг болон заяа. Аск гэд яг жиг оноо яваад байна. Багийн тоглолтоо байна. Үзүүлсэн байгаа. Өнөөдөр Билисарио 30 оноо авч байна. Билисарио хаалтнаар хуурч явсан. Хамгаалаас ороод ирлээ. Ануу дээр хари алтны гол оруулсан, хаалтны талаас тор ирчихсэн юм байна. Хилчиж. 9-7, халин зээг давдалт. Наман давтгаг болсон. Ануу дээр хилчин дижигээс Асакаг давтгаа. За, Тамар Асака давуулаад унагаа авлаа. Давуулаад хожлын бас 1 метр 83 та өндөр тоглогч Бразил тоглогч бүрэлдэхүүндээ нэгдсэн байна. Хөөсгөсөн Stars Гамболтын инх наран дотоод тоглолтыг ихсэдэг хийлээ.